Манаас юу хөтөлбөрийн зах зээл дээр ажил хөдөл их байдаг ч гэсэн ажлын зар тавиад ажиллах хүн бас олддоггүй зовлон бас байдаг. За энэ хөтөлбөрийн насны ажил хийх боломжтой иргэдэд хийсэн ажилд нь тохирсон цалин хөлс урамшууллыг өгдөггүй. Нөгөө талдаа нийгмийн халамжийн хэмжээ их байдаг учраас бас ажил хийх сонирхолтой хүмүүсийн тоо цөөрсөн гэж үзэх хандлага гарсан. За тэгвэл энэ сэдвэр өнөөдөр ерөнхий сайд Оюун Эрдэнэ хүний нөөцийн менежерүүдтэй өглөөний уулзалт хийлээ. За өнөөдрийн байдлаар хөтөлбөрийн зах зээлд 1.1 сая хүн ажиллаж байгаагийн 22% нь төрийн байгууллагад ажиллаж байгаа бол 74% нь хувийн хөвшөлд ажиллаж байна. За таашаад төрийн зарим чиг үүргийг хувийн хөвшөлд болон мэрэгжлийн байгууллагаар гүйцэтгүүлэх, төрийн албаны цалингийн нэгдсэн сүлжээг үр дүн гүйцэтгэл суурилан шинжлэх бодлого баримтлаж байгаагаа засгийн газрын төлөөллөлд мэдээллээ. За хүний нөөцийн салбарын хувьд ажиллах хүчний хомсдол салбар бүрт улс орон бүрт бий болсон. За тиймээс алсыг харсан оновчтой бодлого гаргах төр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа чухал гэдгийг онцоллоо. Ач холбогдлын үед бол цалингаа нэмэх бол бас нэг дарамт нь бол нийгмийн дадхлын шинтгэл гэдэг. Хүнийхээ цалин нэмэхдэр залгаад одоо тэр байтугай илүү дахиад нугасан зардал одоо нийгмийн дадхлын шинтгэлтээр нь орж ирээд байдаг. Механик инженер, тоног төхөөрөмж инженер гэхэд энэ жил одоо төгсөгч байх чинь. Сантехник инженер гэхэд суралцагч байхгүй учраас сүүлийн 5-4 жил төгсөгч байхгүй байх чинь. 10 жилд нь бол мундаг сан математикч болох гэж явдаг. Эргээд дээд сургууль руу ороод ирэн бүт нахаал мундаг сан одоо биш бизнес удирдлагаар сурсан. Мундаг сан менежер болох нь гэж явдаг. Гэтэл эргээд ир чи хамт олны дунд орохдоо ямар юм одоо шин харизмтай байх, ямар нөлөөлтэй байх гэдгийг нь эргээд холбоч чаддаг юм бол гэж харж байна. Эмсүүдийн одоо үйл ажиллагааг нэлээд сэнд дэмжмээр байна. Яг л одоо дэд бүтц инженеринг энэ улс орны хөгжүүлэх гэдэг том төслүүдийг явуулж байгаа салбарт чинь одоо эдийн засгийг тэлэх гэдэг салбарт хүмүүс дутагдаад байна. Илдэж чадахгүй. За инфляцийн өсөлт нь иргэдийн бодит худалдан авалтыг бууруулж байдаг учраас цалин орлогыг нэмэгдүүлэх шаардлагыг бий болгож байна. За үнийн өсөлтийг дагаад цалин тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх нь асуудлыг өглөөргаар нь шийдвэрлэж байгаа хэрэг биш. За тиймээс засгийн газраас үр дүнд цорьлон цалин нэмэх асуудлыг шийдвэрлэж байгаагаа уламжллаа. Инфляц нэмэгдээд байгаа учраас яалтч байхгүй одоо өрхийн орлого дэмжих шаардлага тулж ирж байна. Ийм том сорилтонд одоо бид тулчаад байна. За тийм учраас бид нар одоо энэ оны сүүлийн хагас жилийн болон эргэж жилийн төсвийн бодлого дээр энэ одоо төрийн албаны цалин Монгол улсад цаашаа яаж одоо энэ том сорилтыг давах вэ гэдгийг та нарас нь сонсвол шууд дараа нь бид ажиллуулагч нартай уулзаж тэд нар цалингийн бодлого бас ямар байгаа юм гэдгийг бас сонс хэрэгтэй байна. За цаашдаа бид нар төрийн үйлсгийн албыг илүү гүйцэтгэл суулсан болгоё. Цалин үйлсгийн асуудлыг зохицуулсан салбарын хуулиудад нь өөрчлөлт оруулах болио. Одоо 30 гаруй хуулиа өөрчлөлтүүдийг зохицуултуудыг хийгээл яваад байна. За дээрээс нь төрийн захааны албаны энэ тогтолцоог цалингийн тогтолцоог илүү их одоо шинжлэх, бүтэмж зөвлөлдөг болгоё гэсэн ийм бодлогыг бас баримталж байгаамаа. За үнийн өсөлт өндөр байгаа нь төсвийн орлого дагаад нэмэгдэх боломжийг бүрдүүлдэг. За тиймээс төсвийн байгууллагын цалинг нэмэгдүүлэх боломжтой. За харин хувийн хөвшлийн хувьд нийгмийн дадхлын шимтгэл өндөр байгаа нь цалин урамшууллыг нэмэгдүүлэх боломжийг хувьж байгаа гэдгийг хэлж байлаа. За бүгдөө нэг өдрийн мэндийг хүргэе. Засгийн газрын 25 тусгай